хизээ чи юм гарах байх гэж бодчихсон. Тэгээд одоо ингээ гарсан. Амар баяртай. Дундгой юмгийн сайхан суув. Улсын нэч улаа хүн гэл. Начин болдог жил манай дундгой нэг 30 мшиг гэсэн гинэ. Тэгээл нөгөөхөр ингээл халтур үгээл тэгээл ноос моос өгөл явцсан жил. Чэргүүлтэй ноос чирцэн явж гинэ манай улаа нэч. Тэгсэн жил нэг айл ажгаар гарсан жил нөгөө айл амар ингээл баяртай гэдэг юм уу зогс гэдэг юм уу гараанд орлоо гэсэн. Тэгсэн жил кавин догоон та улаа нэч ярьж гинэ. Манай нотгийнхын юм сайхан шүү дээ. Ламаа хажигвар тавиг таньчих утаа ламаа ингээл тохиол сайн яваараа маваараа гэтэр гээл гэт ингээл тэгж юм гинэ. Тэгсэн жилээр хажирнаас нь мөртөө тавьчихсан л зогсоороо гэл тэгсэн. Яг ч болдог зогсол. Яасан минь ихөө гэсэн чинь аха та тэр манай гадаа чөргүүлээ ажиллаа гэж хэлсэн гээл. Хар торхон дээл өмссөн шар баржгар сулхаан ороосон хороо мөн гутал дэгчин бүрхээрээ гайхуулсан халагдсан цэрэг ханхар ир нүднээ тусаж хурлын завсралгаа нарж өмнө хойд хөшөлтөд байваа. Гэтэл зүс сэжил мор адуунаасаа барьж унуулаад хамт ирсэн. Зүгээр ч үгүй надад сэтгэлтэй сахалт юм чацууц залуу. Цэргээс ирсэн ах сүрлэг ирийн жавхан дарагдаж цээчний угаас санаа алдаж нууцхан харцаар дуудаад байваа. Та хоёрт зэрэгж төрөхгүй нэ. Эх юм уу хийсэн? Энэ үхэн дээр л гэхдээ алцоо бурма орсон ч хоёр ганц охны чинь нэг тэлэг чтэй. Ачи! Айда газраа сэрч! Ачи! Айда газраас! А миний охины толгойг залгих гэж ирсэн амтан бэ? Таны юу хэрэгтэй? Ачи! Тавлаж байна уу? Аа! Бууцгад! Охин минь! Охин минь! Мөн байна! Өрнө! Мөн байна! Та нарын бараг амьдаар шин шатаахад байсан хүнийг энэ хүн авч байдаг. Бид та нар энэ хүнийг алхаж хүрч иж байдаг. Бодвол чамайг тэр лам арчин явуулаа биз? Хэцүү хэсгийг авч л дээ, сэрэлт киноны. Тэгээ 3-4 үнний төр тоглож шті энэ ганцаараа. Тийм амаргүй. Тэгээ тэр хүний ялгах салах хэрэгтэй байхгүй гэж. Тухай дээр ингэ сандарна гэж мэдчихсэн. Гэтэл сандрахгүй юм шүү гэж бодож ирсэн. Яг ороод үгээ алдчихлаа. Тийм энэ гоё цэци надад өгөх гээд барай цагсаж юм болов. Үгүй энэгээр нэг юм хийх гэж. Нэг юу хийх чаа? Цэцгээ тараа цацах юм уу? Навчин ингээд аа дотор айгүй гоё хувцасан юм шиг байна л да. Юу юм бол энэ? Аа одоогонд нууц үйцэг. За сонгоцно. За тэгээд хувийн дугаар хэлээд зэвсэгээ аваад зэвсэгч мэдээж одоо үзүүлэх чигээ үзүүлбэрт хэрэгтэй байлгүй тийм ээ. За амжилтсэ. За 58 дугаартай мөнхөө гэдэг оролцогч байна. Тэгээд маа үндэсний бие амгалах урлагийн бас ночек заадаг тэрийг л үзүүлт юм уу гэж утсан. Уузала. Ус мой шэрсар мон. Ой Тэнгэр мэн хонхир тэнгэр
гараад ич хол бас бодож илээ. Хэрэг кинонд ч юм уу ямар нэг юм гэж одооний бидэрт хэрэгтэй болдог. Тэр үед бол бас дуудахад бол боломж юм байна гэж бодож суучлаа. Яга задаа хийдэг хүн чинь гинж жүжигчний мөрөшл сонгоч эсвэл давхар үздэг юм уу? Багаса тийм бүрслээ эсвэл тийм жэтли амар их шүтдэг. Яг тийм жүжигчин болохыг айгүй хүсдэг аа. Тэгээд тэр хүслээ биелүүлээд явж байгаа. Тэр ер нь их тэгэж хөөцөлдөж байгаа л да. Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч Монголын цахилгаан холбоо компани. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч 16 16. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч Royal Irish Pub.